ээ биш мохом гэж. Нөгөө мон ухамсар, моны болох ухамсар, мон монгоо бол ухамсар, малчин ухамсар гэдэг дөрөв ухамсар. Тэр чинь хасын дөрөв мөчр дээр сууд. Тэгээ эргэж байж сая энэ хас дөрв нар зүв эргэдэг хас дөрв ухамсараараа бид нар хүчийг хурааж ийдэг. Гэвтэл хэрвээ энэ нар зүв эргэсэн хас дөрв ухамсараа гэх юм бол мохом гэж. Тэгсэн одоо эсэргээр нар буруу эргэсэн наран зүв гэж байгаа энд. А наран буруу хас дөрв ухамсарыг эргүүлэх гэдэг шүү. Цаам чи тэгээд ямар ч хүнээ тийм зүгээр монголчууд бол арга нэлийг мэдчихэе гэхдээ тэр. Монголчууд нар зүв эргэсэн хасаа эхэмлж хүч хурааж исэн болохоос хэзээч нар буруу эргэсэн хасаар хүч хурааж байгаа. А зүгээр арга бэлэг шүтэн бэлгийн шүтэн барилгыг бол арга бэлэг хоёр эрм хоёр хасаар төлөөлүүлж илэрхийлж исэн тохиолдол байдаг. А үүнхээр хүч хураахад бол нар зүв эргэсэн хасаар хурааж исэн байдаг. Тэгэхээр зэрэг одоо бол яаж юм хэр энэ монголчууд нар буруу энэ нар зүв эргэсэн хасаар бол нийт хураах хүчнийхээ талыг хураасан гэдэг байгаа шүү. А нар буруу хасаар бол бүр тэрнээс илүү их хүч хураах байсан. Тэр нь нар буруу хас нь эм хас буюу тэр нь ээжийн ухааныг илэрхийлдэг. Нар зүв хас нь аавын ухааныг илэрхийлдэг. Тэгэхээр хэрвээ тэрийг дагах юм бол бид энэ дэлхийн өмнө санааны хүчинд орох хүч хураа. А бид нар зүв хасаар бол мөнх тэнгэрийн хүч хураа. Илүү том зүйлийн хүч хураа. Тэгэхээр зэрэг энэ утга философийг ойлгохгүй учраас энэ доктор энэ судраг доктор нар зүв хасаар энэ хүчээ хураан шүү гэдгийг заагаад өгсөн байж байгаа. Тэгтэл одоо хүмүүс чинь дур дураараа нэг юм гаргаж ирээд өөрийнхөө үзэл санааг нийгэмд тулгах гэхэд тэгээд тэр ямарын гилээ нэг хүн надад манай лекц сууж байгаа хүмүүст надад материал өгөөд хэлсэн тэгээд нар буруу ирэхсэн хас их шүтэх тухай. Ямар юу? Тэгээд нар буруу ирэхсэн хас гэдэг бол ээж буюу дэлхийн оюун санаа. Нар зүв ирэхсэн хас гэдэг бол аа буюу мөнх тэнгэр, орчингийн оюун санаа. Энэ дээр ялгаа гарч ирдэг. За